Байна уу? Байна. Аа, сайн байна уу? Эрэгзэн бол эгч мөн болов уу? Тийм байна. За, юун түрүүнд танд энэ оройн мэндийг хүргэе. Сайхан амарч байна уу та? Аа, баярлалаа. Сайхан амарч байна. Яг одоо би тантай онлайн FM радиогоос холбогдож байгаа. Аа, за. Тий. Саяхан бас таны төрсөн өдөр тохиолдсон. Тэгэхээр танд төрсөн өдрийн баярын мэндчилгээ дамжуулахаар холбогдсон байна. Аа, за. Аа. За, тэгээд хэдийгээр оройтсон ч гэсэн бас цаг хугацаанд хүргэж чадаагүйд уучлаарай. Мөн дээр нь танд төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Монголчууд бид чинь бас төрсөн өдрийг илүү ихээр одоо чухалчилж авч үздэг. Хорвоо дэлхийд хүн болж төрнө гэдэг бол хамгийн гайхамшигтай зүйл. Тийм болохоор энэ сайхан хүн болж төрсөн баярт мөчүүдийг хэзээ ч мартагдахааргүй бас сайхан тэмдэглэж өнгөрүүлсэн байх. Тэгээд таны ажил үйлсэд өндөр амжилтыг хүсч, гэр бүлд нь аз жаргал, өөрт нь бас эрүүл энх хамгийн сайн сайхныг хүсье. Аа, за, баярлалаа. Тэгж яах вэ? Маш их баярлалаа. За, хамгаас хайртай эгчдээ баярын мэндчилгээ дамжуулах гэсэн юм аа гээд алс холын нутагт суугаа гурван дүүгээс нь гэж хаягдсан юм байгаа. Аа. Тий, гаднаас ирсэн мэндчилгээ байгаа. Тэгээд эгчдээ маш их хайртай шүү. Танаараа дандаа хүндэлж одоо бахархаж явдаг аа. Зорьсон санасан бүхэн тань дандаа биелэж бүтэж байх болтугай. Туулсан амьдралдаа цагаахан мөртэй, тойрсон түүхэндээ гэгээн аялгаутай, хойч үедээ дурсагдах нартай, ходол түмэндээ үргэлж буйны цагаан үлдэн явдаг. Миний эгчийн ажил үйлс бүтэмжээр дүүрэн байх болтугай. Хайртай шүү тандаа гэж энэ мэндчилгээг эгчийн нэгэн сайхан дуутай хамтатгаад танд зориулж байгаа. За. Тийм. Тэгэхээр та утсаа барьж байгаад мэндчилгээгээ сонсоорой. Тун удахгүй бас амрах гэж байсан байх, тийм ээ. Бидэнд бас амрах гэж байгаа гэж захисан. Тэгээд хоёулаа нэг дуу сонсоод эргээд уулзъя, тийх үү? За, тийм. За, баярлалаа. Утсаа барьж байгаад мэндчилгээг сонсоорой. За. Өр нимгэн сэтгэл нь өлгийн мэт билээ. Өөр имсэг уужим нь бүү мэт билээ. Танан цагаан инээмсэглэлд нь тэнгэр цэлмэж, ташаа тулан тамшаалахад нь үүл мишээдэг. Жаатайхан жавхаатайхан эгч тэнгэр минь ээ, жаргалын дээдийг тандаа хүсэн ерөөе. Амжилтын оргил шүргэн алдахуйд урмаар тэтгэж бурмаар улайдалсан та минь амсхийх чөлөөгүй алжаан суухад минь учиртайхан харц тань итгэл өвдөгсөн. Үзэсгэлэн гоо үлэмж төгссөн эгч тэнгэр минь ээ, үүрийн гэгээ шиг үргэлж гийж гэрэлтэж байгаарай. Тандаа оройтсон ч гэсэн төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье хэмээн. Амгаас хайртай эгч Цэрэнбалдаа зориулаад, Эрэгзэнбалдаа зориулаад дүү нараас нь илгээж байгаа мэндчилгээг бид бүхэн хамтдаа ийнхүү хүлээн аван сонсож байна. Насан туршдаа хайрлах нандин сайхан эгч бидэнд байдаг юм аа. Намрын навчиг гундахад минь, намиар бороо шиг зүсрэхэд минь биднийг ээгээд ирэх эгч бидэнд байгаа. Ядарч зүдрэхэд ойлгож хайрладаг, ямар байгааг минь хараад л мэдэрдэг. Бидний биений нэгээхэн хэсэг, мишээж инээх нандин бурхан мөнхөд хайрлах халуун хайр манай гэрийн сайхан хөгжим бол та минь юм шүү. Танд баярын мэндийг хүргэе. Аз жаргал эрүүл энхийг хүсье. Хайртай шүү эгчдээ гэж алс холын нутагт суугаа гурван дүүгээс нь илгээсэн мэндчилгээг бид ийнхүү дамжуулсан бол мэндчилгээнийхээ эзэн энэ цагийн гол дүртэйгээ дахин холболтыг үүсгэсэн байгаа. Байна уу? Байна. За, дүү нарын нь илгээсэн сэтгэлийн үгс нэгэн сайхан дууны хамтаар танд хүрлээ. Тэгээд гэнтийн бэлэг болж чадсан болов уу? Таны сэтгэлийг сонсъё гэж бодож байна. Мэндчилгээ хүлээж авлаа. Хэрхэн санагдав танд? Оо, их сайхан байна. Санаанд орсонгүй сайхан мэндчилгээ сонслоо. Гурван дүүдээ маш их баярлалаа. За, энэ үеийг сайхан өнгөрүүлээрэй, сайхан амраарай та. За, баярлалаа. Хүсье. За, баярлалаа. Баярлалаа, баярлалаа.